За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Шүлснээс COVID-19-ийн шинжлэх энэ шинжилгээний бас онцлогооны бүтээлэг бол Монгол эрдэмтэд маань бүтээсэн байгаа. Энэхүү ажил бол бас амьдрал дээр хэрэгжээд ингээд эхэлсэн. Өнөөдөр эрүүл мэндийн яамд энэхүү шинжилгээний онцлогооны төхөөрөмжийг бол гардуулж өгөх энэ үйл ажиллагаа болж байна. Ингээд та бүхэндээ энэ талаарх танилцуулгыг эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Эрдэнэбэлэг мөн анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн дэзэхэл Батбаатар нар та бүхэндээ танилцуулна. Ингээд микрофон дээр эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Эрдэнэбэлэгийг болж байна. За та бүгдэд энэ үеийн амлаг альтхая. За юуны өмнө өнөөдөр бас их сайхан тэмдэглүүлжтэй чухал үйл явдал болж байна. За Монгол улсын одоо анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтдүүд маань дотоодын нөхцөлөө өөрсдийн оюун ухаанаа шингээж боловсруулсан SARS-CoV-2 шүлснээс одоо шууд вирусыг илрүүлэх бодит хугацааны полимеразын гинжин ургуулын цомгийг одоо анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийнхаа дотоодынхаа лабораторид боловсруулаад үйлдвэрлээд өнөөдөр ингээд эхний 100,000 онцлуурыг эрүүл мэндийн яамд хүлээлгэж өгөх гэж байгаа юм үйл явдал болох гэж байна. За энэхүү одоо шүлснээс SARS-CoV-2 одоо вирусыг илрүүлэх энэ шинжилгээ маань бол сүүлийн үед бол энэ бидний уламжлалт одоо хамар залгуурын арчтаас авдаг одоо полимеразын гинжин уруулын шинжилгээтэй харьцуулахад мэдрэг чанар нь өндөр нь судалгаагаар гадаа дотоодын судлаач нарын судалгаагаар батлагдсан. Дээрээс нь одоо ялах кит шаардахгүй учраас маш богино хугацаанд энэ вирусыг илрүүлэх, баталгаажуулах ийм боломжтой. За цаг хугацаа, за тэгээд дээрээс нь эдийн засгийн хувьд бол энэ уламжлалт PCR шинжилгээний уралжуудаас бол хамаагүй хямдхан. Ийм учраас манай улсад бол их том одоо цаг хугацаа, эдийн засгийн хувьд бол ийм давуу талыг бий болгож байгаа маа. Тэгээ өнөөдөр Монгол Улсын Засгийн газрын захиалгаар анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтдийн боловсруулсан энэ цомгийг захиалгын дагуу хугацаанда одоо үйлдвэрлээд нийлүүлэх гэж байгаа ийм сайхан үйл явдал болж байна. Тэгээ энд бол одоо эрүүл мэндийн яамны удирдлагын зүгээс болон ер нь энэ шинжилгээг манай Монгол Улсын шинжилгээ ухааны одоо салбарт, эрүүл мэндийн салбарт оруулж нэвтрүүлж байгаа одоо анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн хамт олондоо эрдэмтэн багш мэрэгддэй профессоруудаа талархаж байгаагаа илэрхийлье. За баярлалаа. Одоо та бүхэндээ анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн дэзэхэл энэ онцлогыг бүтээх ажлын хэсгийн зөвлөх Батбаатар та бүхэндээ өгүүлнэ. Тийм бүтээл болох энэ шүлснээс SARS-CoV-2-ыг шууд илрүүлэх полимеразын гинжин уруулын энэ китийг танилцуулж байгаадаа баяртай байна. Энний үр дүнг гаргаж явахт мэдээж маш олон хүний оролцоо, дэмжлэг зүйлүүд орсон. Ялангуяа манай эрүүл мэндийн яамны удирдлагууд энийг бол маш сайн дэмжсэний дүнд одоо тийм шуурхай журмаар энэ онцлогийг нь улсын бүртгэлдээ 3 сарын 25-ны өдөр бүртгэж явсан. Тэгэд эхний 100,000 онцлогыг захиалгыг өгөөд өнөөдөр бид 100,000 онцлогоо үйлдвэрлээд савлаад одоо ингээд хүлээлгэж өгч одоо баяртай байна. Тэгэхээр энэ онцлоор нь өөрөө шүлс цуглуулах савын болон бусад бүх зүйлүүдийг багтаацсан энэ хэрэглэхэд бэлэн онцлоор учраас энэ ялангуяа лабораторийн эмч мэрэгчлэтнүүдэд хэрэглэхэд маш дөхөм хялбар юм. Өөрөөр хэлбэл энэ өвчтнүүдээс шүлсийг аваад тодорхой боловсруултыг хийгээд шууд энэ бэлэн энэ бэлтцэн энэ урвалын самбартаа тусаагаал PCR машиндаа хийгээ уншуултлах. Тэгэхээр энэ ялган дүүх чадвар нь бол өнөөдөр эмнэлгийн практикт хэрэгжилж байгаа импортын бусад онцлуураас нэлээд өндөр болох нь хамгийн гол ач холбогдол нь байгаа юм л та. Өөрөөр хэлбэл өнөөдөр ялган дүүх чадвараараа манад хэрэгжилж байгаа олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэ онцлогууд маань 100 вирусийн хуулбарыг тодорхойлж чадж байгаа бол манай энэ онцлогоор вирусийн 12 хуулбарыг тодорхойлж чадж байгаа нь бидний судалгаагаар батлагдсан. Тэгэхээр энийг хэрэглээд хүмүүс маань хамраа хуулж бас өвчтөндөө нэлээд
тийм зөвөртэй таагүй мэдрэмж төрүүлдэг энэ зүйлнээс салаад шүлсээ шууд шүлсэндээ тодорхойлуулна гэдэг маань энэ бол үйлчлүүлэгчтэй хүртэл тийм аятайхан боломжийн зөвөргүй тийм арга болоод түүнээс гадна энэ шинжилгээнд зарцуулдаг цаг нь бага байна. Гэт ийм олон төрлийн давуу талтай ийм онцлуур байна. Энэ онцлуур маань өөрөө энэ хайрцагт нийт 96 хүний шинжилгээний одоо шинжилгээ хийхэд зориулсан ийм онцлуураар савлагдсан. Энэ лабораторийн нөхцөлд энэ шүлс нь хүрээд ирсэн тохиолдолд 90 минутын дараа эхний үр дүнгууд гарах юм. Маш богино хугацаанд хийх зүйлэрэг давуу юм. Тэгээд үргэлж биднийг дэмжиж а энэ бүтээгдэхүүнийг магадгүй энэ инновацийн энэ бүтээгдэхүүнийг эмнэлзүүн хэрэглээнд оруулахад бүх талаараа дэмжсэн эрүүл мэндийн яамныхан сургуулийнхаа удирдлага мөн түүнээс гадна энэ төслийг хэрэгжүүлэхэд анхны хөрөнгө оруулалт болон бусад зүйл дээр дэмжсэн боловсрол шинжилгээний яам хамтран ажилласан Германы Мюнхний техникийн их сургууль, Японы Каназавагийн их сургуулийн эрдэмтэн профессорудаа талархал илэрхийлье. Баярлалаа. За баярлалаа. Та бүхэнийх өмнө бас эрүүл мэндийн яамны тренер эмчийн дарга эрдэм билгийг өрж байна. Энэхүү онцлуурыг цомгийг бид нар өнөөдөр хүлээж аваад авж байна. За тэгээд өнөөдрөөс эхлээд одоо сайдын тушаал гарч энэ уралжуудыг бол бид нар шууд одоо эмнэлзүүд онцлогоонд ашиглахаар хуваарлаж байна. За эдгээр онцлууд бол халдварт өвчин судлалын үндэсний төв, зоонозын өвчин судлалын үндэсний төв, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, за мөн Ашүлсийн лаборатори, за Баянгол дүүргийн эмнэлэг, Сүхбаатар дүүргийн эмнэлэг, за улсын 1-р төв эмнэлэг, 2-р төв эмнэлэг гэх их мэт лабораториуд руу бол хуваарлагдсан. За тэгээ өнөөдрөөс эхлээд энэ шүлсэнд SARS-CoV-2 вирусыг илрүүлэх энэ уралжууд онцлого маань бол практик шууд нэвтрээд ингээд ажиллах юм аа. Ийм учраас одоо бид бүх их баяртай байна. Тэгээд Батбаатар захирал болон Ашүлсийн одоо удирдлага за мөн энд сая хэлсэн анхны энэ төслийг дэмжиж хөрөнгө оруулж санхүүжүүлсэн боловсрол шинжилгээний яамны удирдлагуудаа эрүүл мэндийн яамны одоо удирдлагын зүгээс талархал илэрхийлье. Дахин баяр хүргэе. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөрс ингээд бас тодорхой цэгүүдээр бол энэ шүсний сонслох энэ онцлоор маань бол ашиглагдаад эхэлэх нь байна. А гэхдээ бол бас иргэд маань нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Хүсэн хүн болгон бол шууд очиод бас шинжилгээ өгөх нь гэсэн ойлголт биш шүү. Ерөнхийдөө эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн байгууллагаас баримтлаж байгаа бодлого бол аль болох шинж тэмдэг илэрсэн эдгээр хүмүүстээ бол PCR онцлогоо хийх юм зорилт тавьж ажиллаж байгаа учраас өргөн хүрээтэй бол ашиглагдана. Гэхдээ бол яг би өгөж үзье гэсэн ийм хүн болгоныг бол бас энэ шинжилгээнд хамруулахгүй гэдэг тав хүмүүс бас зөвөр ойлгоорой. Цаашдаа бол дахин энэ онцлуурыг бол бүтээх за дээрээс нь нэмж бас үйлдвэрлэх энэ хүрээндээ бол бас тодорхой өргөн хүрээнд хамраад явах ийм боломжтой гэж бол тав хүндээ зөвлөх юмаа. За өнөөдөр мэдээлэл анхаарлаа хандуулсан тав хүндээ баярлалаа. Бага бол манай энэ онцлуураар вирусийн 12 болгоор тодорхойлж байна. Ингээд хөрөнгө оруулалтыг үйлдвэрлэх гэх юм бол нөгөө хөрөнгө оруулагч байгаад тиймээс салаад шүлсээ шууд шүлсэндээ тодорхойлуулна гэдэг маань энэ бол үйлчлүүлэгчтэй болох цаг нь бага байна. Тэгээд энэ олон төрлийн давуу талтай юм онцлог байна. Энэ онцлог маань өөрөө одоо дахиад авах юм бол энэ эмзгийн эрсдийн нөгөө агентлэг дээр заалцсан байгаа хааны үйлчлэл тохиолдол 90 минутын дараа эхний үдүнгүүд гарах юм. Маш богино хугацаанд зүйлээ давуу байна. Эрүүл мэндийн яамны сургуулийнхаа удирдлага мөн түүнээс гадна бусад шинжилгээний яам хамтран ажилласан Германы Мюнхний техникийн их сургууль, Японы Каназавагийн их сургуулийн нэг шалгараар төлөвлөгөө багтахгүй тэгээд бид эмнэлэг Сүхбаатар дүүргийн эмнэлэг за улсын 1-р төв эмнэлэг, 2-р төв эмнэлэг гэх мэт